За сайн байна уу? За энэ удаа ийм жилээр өгсөн датаг ашиглаад тэгээд шугамн трендтэй загварыг хэрхэн үнэлэх вэ гэдэг талаар ярий. За эхлээд өгдөл дээрээ би график байгуулад үзье. За цаг хугацааны өгдөл учраас хэвтэй дэглэхтэй хугацаагаа аваад за тэгээд ингэж датага харж байна. За ерөнхийдөө 95 оноос ингээд 2010 оны хооронд урт хугацааны хандлагыг авах юм бол ингээд доктортой өсцөн байгаа. Тэгэхээр би жил болгон ерөнхийдөө тогтмол хэмжээтэйгээр нэмэгддэг гэж үзээд за тэгээд ийм шугамн трендтэй загвар үнэлэх боломжтой. Үүний тулд би ийм хугацааны трендийг үүсгэх ёстой. Хамгийн ихний жил дээр тэг. Тэгээд жил ингээд нэгээр нэмэгдэх тусам нөгөө код маань бас тренд маань нэгээр дагаад өсч байгаа юм тооцоог үүсгэх ёстой. Тэгээд энэ одоо жишээ нь орлогоо би энэ хугацааны трендээс хамааруулад шугамн загвар ингээд шугамн эргрээс үнэлж хэрэгтэй гэсэн үг. За ерөнхийдөө бол одоо энэ 16.3 гэдэг дээр харагдаж байгаачлан Y малгайтай үнэлгээг одоо энэ шугамн тренд дээр ерөнхийдөө загвар маань Y тэнцүү бета 0 дээр нэмэх нь бета 1-ийг хүчтэй нь X-ийн хооронд дээр хугацааны тренд орж ирж байгаа. Тэгээд энэ хугацааны трендээс хамаарат Y-эрээс үнэлчих юм бол үнэлсэн тэгштгэл маань Y малгайтай тэнцүү B0 дээр нэмэх нь B1-ийг хүчтэй нь X гэсэн тэгштгэл үнэлэгдэх юм аа. Тэгэхээр энэ үнэлгээг Excel програм ашиглаад хийх боломжтой. Одоо манайхаар бол энэ нь X байна. Энэ нь бол Y байна гэж ойлгох нь байна. Тэгэхээр орлого маань цаг хугацаанаас хамаарат одоо цаг хугацааны трендээс хамааруулаад орлогыг цаг хурдтайж байна гэж ойлгож байна. За data analysis. Regression. За Y дээр би орлого оруулаад өгье. X нь болохоор хугацааны тренд байна. За ингээд үр дүн одоо гарчиг авсан учраас label сонголтыг хий. За үр дүн. Үр дүнгийн харагч. За тэгсэн чинь үр дүн маань одоо ингэж гарч байна шүү дээ. Тэгээ intercept буюу огтлогч нь 160017 0017 трендийн өмнөх коэффициент нь 0915 гэж гарч байна. Тэгэхээр энийг бол энд бичсэн байна. Y одоо саяны үр дүнгээ те одоо энэ дээрээс би эргэрээс ихэ тэгштгэлээ бичих юм бол Y дээр малгайтай тэнцүү огтлогч дээр нэмэх нь 0915-ыг үржтгэх нь XI гэдэг. За энэ хоёр коэффициентийг тайлбарлах юм бол юу гэж болох вэ гэхээр X нь энэ огтлогч бол X нь тэг үед Y нь дунджаар хід байх вэ гэдэг. Тэгэхээр X хизээ тэг байгаа вэ гэд хараад үзэх юм бол X-ийн утга бол 1995 он дээр X-ийн утга тэг байгаа. Тэгэхээр 1995 онд барлуулалтын орлого 16 тэрбум. За энэ одоо нэг жин юм байна. Тэрбум доллар гэж байгаа юм чинь. 1995 оны барлуулалт бол 16 тэрбум гэж таамагласан байна. За тэгээд X-ийн өмнөх коэффициентийг тайлбарлахдаа юу гэж тайлбарлах вэ гэвэл X буюу тренд тий, тренд ингээд нэг жилээр нэмэгдгэл нэгээр нэмэгдгэд гэдэг чинь одоо жил тутам гэж хэлж байна. Жил тутам барлуулалт 1.9 тий
1.9 тэрбум доллараар жил тутам 1.9 доллараар ингээд нэмэгдээд явжээ гэсэн ийм тайлбарыг хийх боломжтой. За тэгээд би X-ийн оронд X-ийн оронд одоо өөрт байгаа энэ X утгуудаа өгөх юм бол миний таамагласан утгууд гарна. А тэр нэг Y hat буюу Y малгайтай гэдэг тэмдэглэх юм бол тэнцүү огтлогч дээр нэмэх нь X-ийн өмнөх коэффициентийг өөрчлөх нь X-ийн утга гэдэг. За би огтлогч болон X-ийн өмнөх коэффициентуудаа бэхэлчихье. За харж байгаа бол хамгийн ихний жил таамагласан утга 16, энэ нь миний огтлогчтой тэнцүү байна. Ингээд доош нь чирчээ. За ингээд жил болгоны таамагласан утгууд гарна. Энэхүү таамагласан утга нь манай бодит утгатай адилхан биш байгаа гэдэг нь бол харж байгаа хэрэгтэй. Зөрөөтэй байгаа. Энэхүү зөрөөг үлдэгдэл гэж нэрлэж байгаа. Энэхүү зөрөө ерөнхийдөө бага байх тусмаа л одоо манай загварын тайлбарлах чадвар сайн байна гэж ойлгож байна. За энэ загварыг forecast хийхэд ашиглаж байна. Өөрөөр хэлэх юм бол би 2010 оны борлуулалтыг өртчлэн таамаглаж болох юм аа гэж. Тэгэхээр одоо X-ийн утга 9 он дээр 14 юм чинь 10 он дээр бол 15 болно гэж ойлгож байна. Тэгэх юм бол 2010 оны forecast 29.7 тэрбум гэд. За одоо энэ ара 2010 оны forecast-ыг таамаглах юм бол одоо тэгээ X-ийн оронд би 15-ыг орлуулла. Тэгээд 10 оны борлуулалт бол ийм байхаар байна гэсэн таамаглалыг төвшүүлж болж байна. За дараа нь би энэ таамагласан утгуудаараа график агуулж байна. За. Line chart байгуулчихъя. Бороос гоцл insert chart. За энэ гэсэн гоц. За энэ бол манай бод дотог байгаа. Би энэ дээр одоо y hat буюу үнэлсэн утгаа нэмчихье. Set цувааны нэр бол y cat, цувааны утгууд бол c юм байна. Окей. За харж байгаа бол энэ шугамн трендтэй байгаа учраас манай үнэлсэн утгууд манай юм шулуун шугам гарч байгаа гэдэг анзарч байгаа. Тэгэхээр энэ улаан нь бол манай таамагласан утга, зинхэр нь болохоор бодит утга. Тэгээд манай энэ тааруулсан шулуун буюу улаан шулуун маань зинхэр буюу бодит утгатайгаа ойролцоо байвал загвар маань илүү маш сайн загвар гэж ойлгож байна. Энэ төгсгөлээр үнэлсэн утга маань энэ зинхэр шулуунтайгаа хэр зэрэг сайн таарч байгаа вэ гэдгийг хэмждэг хэмжигдгэн бол энд байгаа R квадрат байна. За R квадрат яг уу сурлсан R квадратаараас их тайлбар хийгддэг. Adjusted R квадрат 0.77 гэдэг. 100% бол төгс таарсан гэж хэлж болно. Тэгэхээр нэг 77%-тай тайлбарлаж байна гэж ойлгож болж байна. За дараа нь энэ квадрат трендтэй байж болно. Квадрат тренд өөрөглөх юм бол y тэнцүү бета 0 дээр нэмэх нь бета 1-ийг үүсгэх нь xi, нэмэх нь бета 2-ыг үүсгэх нь x-ийн квадрат гэд ийм квадраттай тренд орж ирж байна.
байгаа. Би энэ датага хувилчи. Клет. За энэ үр дүн гэж хэсэгтчээ. За энийг x гэж үзчихье те. Тэгэх юм бол одоо x-ийн квадрат надад хэрэгтэй гэж ойлгож болох нь шүү дээ, квадрат. Энэ x гэсэн трендэ би квадрат зэрэг төвшүүлчихнэ. Окей. Тэгээд y-ийг тайлбарлагч авсагч нь энэ гээд эргээс бодчихно. Data, data analyze, regression. За y-ийг x нэ. Окей. За урд ингээ гараад ирлээ. X-ийн өмнөх коэффициент хасах. А x квадратын өмнөх коэффициент нэмэх ингэж гарсан байна. Одоо эндээс регрессийн тэгштгэлээ бичвэл. За. Энт одоо бичсэн байгаа байтал харагдаж байна. Огтлогч интерсепт. Интерсепт 19.0879. Тэгээд x-ийн өмнөх коэффициент бол хасах. 54 x квадрат юм коэффициент бол 0.17 гэж гарч байна. За би бас үнэлсэн утгаа тооцох боломжтой. Y cat тэнцүү огтлогч дээр нэмэх нь x юм коэффициентийг үржих нь x тийм. Дахиад нэмэх нь x квадратын өмнөх коэффициентийг үржтгэх нь x-ийн квадратууд. Тэ. Аа тэгвэл би энэ дээрээ эдгээр коэффициентуудаа бэхэлчихье. Учир нь доош нь чирэх учраас. За ингэж бэхэлж агаад доош татчих. За мөн л ингэж тааруулсан утга нь үнэлсэн утга. Аа тааруулсан утга нь үнэлсэн утганаас зөрүүтэй байна. За график байгуулад үзье. Одоо энэ дээр select data add тэгээд цагшинэр үг цагааны нэр y cat. За цагааны утгууд бол энэ байна те. Окей. За өмнө нь бол ингэж тааруулжсан. Шулуун байдлаар одоо шугам бас байдлаар хотгор мөрийгээр бол тааруулж штэ. Тэгэхээр одоо энэ хоёрын аль нь сайн тий таарч байна вэ гэдгийг бол харьцуулахдаа би r квадрат adjusted r квадрат харьцуулна. X квадраттай буюу квадратлаг трендтэй загварын үед r adjusted r квадрат 0.2 байна. Тэгтэл манай өмнөх загвар дээр зэрлэгцэн детерминац бол 0.77 байсан. Тэгэхээр детерминацийн коэффициент нь бол илүү өссөн байна гэж хэлж байна. За би одоо 2010 оны форкастаа бас хийх боломжтой. X-ийн утга 15 гэж өгөөд ингэх юм бол 10 оны форкаст 34 тэрбум доллар байхаар байна гэд. За өмнө шуман трендтэй загвараар бол 29 тэрбум байна гэж гарч ирсэн те. За бас ийм илтгэгч загвар загвараар бас илтгэгч трендтэй байж болно. YKT зөв бета 0-ийг үржих нь бета 1-ийн XI зэрэг тэгээд үржих нь эвслэн гэсэн ийм загвар байж болно. За бета 0 нь бол тэгрэх тэнхлэгийн огтлогцыг бета 1-ээс 1-ийг хасаад 100-аар үржих юм бол энэ жилийн
одоо нийлмэл өсөлтийн хувь процентоор гарч ирдэг байгаа. За энийг шугам хэлбэр рүү шилжүүлэхийн тулд би тэгштгэлийн хоёр талаас логарифм ургалт хийснээр загвар маань логарифм бета 0 дээр нэмэх нь x аяг үршгэн логарифм бета 1 үрч нэмэх нь логарифм эпсилон болно. Тэгээд эндээс y-ийн үнэлсний дараагаар бол логарифм y-ийг дээр малгаатай тэнцүү b 0 дээр нэмэх нь b 1-ийг үрчнэ x 1. Энэ дээр логарифм бета 0 нь b 0 гэж тэмдэглэгдээд үнэлгээ нь b 0 болно. Логарифм бета 1-ийн үнэлгээ нь b 1 болж байгаа юм аа. За энэ загварыг үнэлээд үзье. За датагаа дахиад нэг хөвлчээ. За би нэг устгач. За энэ үр дүнгээч устгачээ. За y-гээс логарифм авна. За логарифм авахта y-с өртөө логарифм буюу натурал логарифм авч болно. За эсвэл 10-с өртөө логарифм авч болно. Энэ жишээний хувьд 10-с өртөө логарифм авцсан юм шиг байна. Тэгэхээр энэ номны жишээтэй адилхан байх үднээс 10-с өртөө логарифм авъя. За y-с өртөө логарифм бол амархан штэ тэнцүү ln гэд авчдаг байгаа тийм. За 10 суртай log болохоор log 10 гэдэг гэсэн функц энэ тийм. За ингээд enter дарах юм бол логарифм авчна. За ингээд логарифм авсан. y гэнэ логарифмтай y, x нь болохоор энэ жил ингээд шугамэр үрэсэлж байна. Data analyze regression. За, y-гнийн нь x-ийн. За, ингээд окей. За, үр дүн адилхан гарч байгаа бах тий. Огтлогч нь 1.22, x-ийн өмнөх коэффициент нь 0.168 гэж гарч байна тий. Огтлогч нь 1.22, x-ийн өмнөх коэффициент нь 0.168. За тэгээд тэгштгэл болвол ингэж бичигдчихэж байгаа гэсэн үг. Тэгээд бета 0-ыг малгайтайгаа олохдоо би үнэлсэн энэ b 0-оос антилог авчна. Антилог буюу 1.22 гэдгээс антилог авахаар ерөнхийдөө логарифмын урвуулт гэдэг бол логарифмынхаа суурийг энэ зэрэг төвшүүлчихнэ гэсэн үг шүү дээ. 1.22 гэсэн зэрэг төвшүүлчих юм бол b0-ийн бета 0 малгайтай маань гарч байгаа гэж ойлгож байна. За бета 1 малгайтайгаа олъё гэх юм бол за нөгөө үнэлгээ болох b1-ээс антилог аваад 10-ыг энэ зэрэгтээ төвшүүлчихнэ гэсэн үг тийм. За Excel дээр бас хийж болно. Тэнцүү 10 логарифмынхаа суурийг бичнэ. Логарифмынхаа суурийг ийм зэрэг төвшүүлчихнэ гэсэн үг тийм. 16.79103 гэж гарч байгааг харж байгаа бах тийм. За тэгээд тэгштгэл маань бол яаж өчтгөө гэхээр бета 0-ыг үрчтгэн бета 1 түүний xi зэрэг гэж ингэж өчтгдөж байгаа. За тэгээд бета 0 малгайтай нь болохоор ерөнхийдөө x нь тэг үйд гэсэн үг шүү дээ. X тооны тэг зэрэг бол 1 болчин тийм учраас энэ 1995 оны forecast буюу таамагласан утга болж байгаа.
бета 1 нь болохоор бета 1 малгайтай басаа би нёгийг хасаад 100-аар өрчдөг юм болов уу энэ. Жил тутмын нийлмэл өсөлтийн төвшин болон жил тутам өөрөөр хэлэх юм бол 3.94% өссөн гэж ойлгож байна. За би одоо нэг тааруулсан утгуудаараа одоо эрээс их шулууныг зорж олж байна. За тэгхийн тулд y хайт буюу тааруулсан утга бодъё. Тэнцүү. Огтлогч дээр нэмэх нь x-ийн өмнөх коэффициентийг өөрчлөх нь код тийм үү? За тэгээд энэ хоёроо бэхэлчихье. За энэ маань ингээд харж байгаа бол дандаа манай логаритмчилсан утгын одоо тий энэний маань одоо тааруулсан утга гарч байгаа гэдэг ойлгох хэрэгтэй. Яагаад гэхээр бид нэр регресс бодохдоо логаритм хургалт хийсэн учраас. За одоо график байгуулад үзье. Insert chart. Select data гэд. За энэ дээр оноо оруулчихъя. За дахиад энэ y hat гэсэн цагаан нэгчээ. Я ингээд гаргачлаа. За adjusted r-square 0.82 байна. Энэ дээр бол 0.92 байсан тий. Тэгэхээр энэ 3 загварыг харьцуулахад бол хамгийн өндөр нь энэ квадрат трендтэй загварын хувьд байлаа шүү дээ. За одоо forecast гэж болно. Одоо 2 x-ийн өмнө 15 гэдгийг юм бол forecast тааруулсан утга 147 гэж гарч байна. Би эндээс антилог авснаар 10-ыг одоо 10 гэдэг нь манай логаритмын суурь байгаа шүү. 10-ыг энэ зэрэг төвшүүлэх юм бол яг тэрбум доллараар одоо 30 тэрбум доллар байхаар байна гэдэг forecast гарч байгаа юм байна. За тэгээд ерөнхийдөө ийм таамаглал одоо нэг 3 төрлийн трендийг хэрхэн ашиглах тухай үзлээ шүү дээ. Ерөнхийдөө тэгээд энэ гураас алиг нь сонгох вэ гэвэл хамгийн сайн R квадраттай байгааг нь сонгоно. А зүгээр дахиад нэг зөвлөгөө байгаа нь юу гэвэл хэрвээ одоо манай энэ анхны өгөгдөлтэй анхны энэ өгөгдлийн хувьд энэ өгөгдлийн хувьд шүү дээ. Нэгдүгээр өрнгийн ялгар. Тэ нэгдүгээр өрнгийн ялгар. Аваад за тэр нь маш амархан. Одоо 96-ны хувьд өмнөх нотхыг нь хасчихна. Өөрөөр хэлэх юм бол 96-д өмнөх жилээсээ одоо хэдэн тэрбумаар өссөн бэ гэдэг дэр абсолют төрчлөлтийг олж ийн гэсэн үг. Тэгэхээр энэ жил болгоны энэ абсолют өөрчлөлтүүд ойролцоо байх юм бол хамгийн ихний загвар буюу энэтэй шугам трендтэй загвар өгдөл тохиромжтой гэж ойлгож байна. За хэрвээ ийм биш байвал би одоо 2 дугаар хэрэм би ялгуур авч үзнэ. Эртгээр юм би ялгуур. За тэгэхээр нэг удаа ерэн би ялгуур авсан бол тэндээс дахиад ялгуур авдаг байгаа. Энэ. Эртгээр юм би ялгуур авч байна. За хоёрдугаар ерэн би ялгууруд дөрлцөө байвал квадрат трендтэй загвар хамгийн тохиромжтой гэж хэлж байна. Хэрвээ м
одоо 3 дугаарт процентын өөрчлөлттэй. Процентын буюу хуваарих өөрчлөлт гэх юм уу? Өөрчлөлт. За, процентын өөрчлөлтийг бас бодож үзэж болно. Тэр нь ямар томьёогоор бодогдох вэ гэвэл тухайн үеийн төвшнгөөс өмнөх үеийн төвшнг насаад өмнөх үеийн төвшнд хуваагаад тэгээд 100 хайр үржин. За тэгэхээр ара тэнцүү тухайн үеийн төвшнгөөс хасгана өмнөх үеийн төвшн. Тэгээд хуваах нь өмнөх үеийн төвшн. Хасгана. Тэгээд 100 хайр үржин тэ. За тэгээд за шууд ингэч тэ. Тэнгүүтээ энийг ингээд процент өршлүүлж болно. Ой яаж байна. За болий тэгвэл энийг гаднаас нь 100 өрчөж. За ингээд энэ процентын өршлөлт нь харилцаа байвал аль загвар тохиромжтой байг вэ? Энэ 3 дахь загвар. Энэ илтгэгч загвар тохиромжтой гэдэг. Ингээд энэ 3 трендээс одоо гурлангийн туршиж үзэж байгаад хооронд нарцуулаад ар квадратаар нарцуулж олно. Эсвэл энэ тооцоог хийж үзээд нэгдүгээр өрийн бие ялгуур нь харилцаа байвал шугам трендтэй загвар, хоёрдугаар өрийн бие ялгуур харилцаа байвал квадрат трендтэй загвар, процентын өөрчлөлт нь харилцаа байвал илтгэгч загвар ингээд ашиглаад подкаст хийх боломжтой байна шүү. За, анхаарлаа хандуулсанд талархлаа.